Сайн бацхан өрх мөзөгчдөө би та бүхэндээ эрүүл мэндийн амнаас бэлтгэн хүргэдэг мэдээллийн цагийг хүргэх гэж байна. Олон улсын тамхины хяналтын суур конвенцийн зарчмыг Монгол улсын тамхины хяналтын тухай хувьд тусгахад дэмжлэг үзүүлэх зорилгоор манай улсад Орсын албаны улсын төлөөлөгчд ажлын айлчлал хийж байна. Тэднийг эрүүл мэндийн сайд цогццэг хүлээвч уулзсан юм. Эрүүл мэндийн сайд цогццэг Орсын албаны улсын төрийн дум эндэрэгдэх эрүүл мэндийн зөвлөлийн гишүүн Олег Конор, тус улсын эрүүл мэндийн яамны харьяа нийгмийн эрүүл мэндийн судалгааны үндэсний төвийн хуульч Виктор Зиков нарыг хүлээвч уулзсан тамхины хяналтын эргэцэн орчны талаар мэдээлэл солилцож, нийгмийн хэрэгцээ шаардлагын дагуу Монгол улсын тамхины хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байсаар байгааг хэллээ. Орсын албаны улсын мэрэгчлүүдийн хувьд өөрийн орны туршлагаас хуваалцаж, тухайн асуудлаар холбогдох албаны хүмүүстэй дэмжлэг үзүүлэн ажиллахаа илэрхийлсэн юм. Монгол улс тамхины хяналтын конвенцэд 2004 онд нэгдэн орсон бөгөөд тус конвенцийг даган гарсан тамхин бүтээгдэхүүний хууль бус худалдааг устгах протоколд 2012 онд нэгдэн орсон юм а. Мөн тамхины хяналтын тухай хуулийг 1993 онд анх боловсруулан батлаж 2005, 2012, 2015 онуудад нэмэлт өөрчлөлт оруулж ийжээ. Эрүүл мэндийн яам нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, Швейцарын хөгжлийн агентлаг, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран Хүйтэн уур амьсгалтай орнуудын ариун цэврийн байгууламжийн шийдэл сэдэвт олон улсын зөвлөлтөх уулзалтыг энэ сарын 13-наас 14-ний өдрүүдэд зохион байгууллаа. Энэхүү зөвлөлтөх уулзалт нь хүйтэн уур амьсгалтай орнуудын онцлог тохирсон ариун цэврийн байгууламжийн зохистой шийдлүүдийн талаар туршлах солилцож, байгаль орчин дээлтэй дэвшилт технологи бүхий сайжруулсан ариун цэврийн байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэх, салбар дундын хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилготой юм. Хөрсний бохирдлын асуудлыг, дэд бүтцийн асуудлыг төр захиргааны байгууллагууд болон бусад одоо яамдуудад тодорхой хэмжээгээр зөвлөмжүүдийг хүргүүлэх, за мөн түнчлэн одоо эрүүл ахуйн талаар ялангуяа одоо сургуулийн насны болон цэцэрлэгийн насны хүүхдүүдийн гар угаалтын асуудал, за мөн үүнтэй холбогдуулан энэ сургуулийн болон цэцэрлэгийн насны хүүхдүүдийн гар угаалт туурын стандартын асуудал, за мөн 2016 онд батлагдсан эрүүл ахуйн хууль гэж байгаа манай эрүүл ахуйн хуулийн стандарт шаардлагуудыг бид гаргасан байгаа. Энэ шаардлагуудын дагуу уг стандартуудыг хэрэгжүүлэх ийм олон ажлуудыг өнөөдөр энэ зөвлөлтгүй үндэслээрээ бид эрүүл мэндийн салбарт болон Монгол улсынхаа хэмжээнд хэрэгжүүлэх зөвлөмж зөвлөгөөнүүдийг төрийн болон төр захиргааны байгууллагуудад дуу хоолойгоо хүргэх чиглэл дээр ажиллаж байгаа. Энэхүү зөвлөлтөх уулзалтаар цагуурийн хувьд төстэй улс орнуудын туршлагаас хуваалцаж, ариун цэврийн байгууламжийг сайжруулах арга замууд их судлах ба өөрийн оронд хэрэгжүүлж болох дэвшилтэй технологиг нутгшуулах шийдлийг тодорхойлох юм а. Ер нь ариун цэврийн байгууламжийн ер нь хүртээмж бол маш тодорхой байгааг одоо өнөөдрийн зөвлөлтөх уулзалтаар бас ярьж байна. Тэгэхэд ялангуяа хүүхдийн эрүүл мэндэд бол маш их сөргөөр нөлөөлж байгаа. Өнөөдөр одоо Монгол улсад тав хүртэлх насны хүүхдийн эмгэгдлийн 6% суулгалт өвчин эзэлж байгаа. Тэгэхээр энэ суулгалт өвчнөөс бол бүрэн үржин сэргийлэх боломжтой, зохистой ариун цэврийн байгууламжтай гар угаах дадал зуршлаа мэддэг. Ийм байхад бол бүрэн үржин сэргийлэх боломжтой хэрнээ бид нар бас хүүхдүүд маань ингэж өвдөд байна. За мэдээж ариун цэврийн байгууламжгүйгээс болж бас бусад олон төрлийн халдвард өвчнөр хүүхдүүд маань өвчлж байгаа. Тэгэхээр Монгол улсын бол нийт хүн амын 3/1 нь хүүхдүүд байгаа. Тэгэхээр бид нар сургууль цэцэрлэгийн одоо ариун цэврийн байгууламжаас эхэлж одоо ирээдүйн одоо эрүүл сарвал үр хүүхдүүд хойч ирээдүг одоо бэлтгэх юм одоо юм шаарлалтаа байна. Тэгэхээр мэдээж зөвхөн ариун цэврийн байгууламжаа одоо сайжруулах зогсохгүй үүнтэй хамт зөв дадал зуршлыг бас одоо энэ одоо хүүхдүүдтэй суулгах нь хэвшүүлэх нь их чухал байгаа. За ариун цэврийн байгууламжийг сайжруулах гэдэг бол хүн амын одоо халдвард өвчин болох суулгалт халдвард өвчнийг бол бүрэн зогсоох боломжтой юм зүйл байгаа. Тийм учраас Улаанбаатар хотод хийсэн сулгаанууд өнөөс харахад хөрсний бохирдол үндний усанд нөлөөлж байгааг судалгаа тогтоосон байна. Амын түнчлэн гэзний халдвард өвчин болон халдвард өвчинд нөлөөлж байгаа шууд нөлөөлж байгаа бол манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв бол тогтоосон. Ингэхээр ариун цэврийн байгууламжууд бол зөвхөн одоо өвчлөлт нөлөөлдөг зөвхөн одоо тийм зүйл биштэй. Энэ бол маш нийгмийн эрүүл мэндийн томоохон толгомцоо асуудал юм.
болоод өөрөөр хэлбэл ариун цэврийн байгууламж юм уу бас хүмүүс ариун цэврийн байгууламж тогтмолтой орох эрсэл оо хүний эрх зөрчигдөж байна. За ялангуяа сургууль цэцэрлэгийн хүүхдүүдэд сургуулийн хүүхдүүдэд тийм ээ ариун цэврийн байгууламжтай холбоотойгоор охтуудын ариун цэвэртэй холбоотой асуудлууд үүсэж байна. За тав тухтай амьдрах нөхцөл бол алдагдчих байна. Гэхмэтчлэн хүний эрхийн ядуурлалтай холбоотой олон зүйлийг бол ариун цэврийн байгууламжтай холбож ялгаж болно. Тус зөвлөлт уулзалтын ус хангамж ариун цэврийн байгууламжийн чиглэлээр хүүхдийн өмнө хүлээх хариуцлага, тулгамдсан асуудал, хүйтэн уур амьсгалтай орнуудын олон нийтийн байгууллагын төвшөндөх ариун цэврийн байгууламжийн шийдэл, хүйтэн уур амьсгалтай орнуудын өрх, айлын төвшөндөх ариун цэврийн байгууламжийн шийдэл, хөрсний бохирдол, бууруулах арга зам гэсэн чиглэлээр илтгэлүүд тавигдаж, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээ шийдлийг нийт оролцогчдын хүрээнд хилэлцүүллээ. Эрүүл мэндийн сайд цогц цэцэг Дэлхийн банкны Монгол дахь суурин төлөөлөгч Джеймс Андерсны хүлээн авч уулзлаа. Уулзалтаар мэрэгжлийн эмнэлэг тусгай мэрэгжлийн төвүүд аймаг болон дүүргийн эмнэлгүүдийн үйл ажиллагааг цахим тогтолцоонд шилжүүлэх талаар ярилцсан юм. Харилцаа холбооны салбарын хөгжил маш хурдтай явагдаж байгаа өнөө үед мэдээлэл технологи нь эрүүл мэндийн салбарын хөгжлийг хурдсахад чухал үүрэгтэй. Тийм ч учраас төрөлжсөн мэрэгжлийн эмнэлэг, тусгай мэрэгжлийн төвүүд, аймаг болон дүүргийн эмнэлгүүдийн үйл ажиллагааг цахим тогтолцоонд шилжүүлэх зорилгоор цахим эрүүл мэнд төслийг хэрэгжүүлж байгааг эрүүл мэндийн сайд онцллоо. Энэ төслийн хүрээнд Монгол Улсад эрүүл мэндийн мэдээллийн үндэсний төвийг байгуулах бөгөөд тус төв нь өөрийн гэсэн байртай байх нь цаашид төсөл хэрэгжээ дуусгаад үйл ажиллагааг тогтвортой өргөжлүүлэх ач холбогдолтой. Дэлхийн банкны Монгол дахь суурин төлөөлөгч Джеймс Андерсон дахин уулзж байгаадаа талархалтай байна гэдгээ төслийн үйл ажиллагаа хэвийн төлөвлөгөөний дагуу үргэлжилж байгааг хэллээ. Энэ ирчээр ябал төслийн хэрэгжилт хангалттай гэсэн үнэлгээ авч эрүүл мэндийн амнаас гаргаж буй бодлого эрүүл мэндийн мэдээ мэдээллийн үндэсний төвийг байртай болох саналыг дэмжүүлэх боломж бүрдэх юм а. Авилгалтай тэмцэх газрын хямд шалгалтын албаны дарга ахлах комиссар сүх очроор ахлуулсан 11 үений бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийн энэ сарын 14-нөөс эхлэн эрүүл мэндийн яамд ажиллаж байна. Авилгалтай тэмцэх газраас ажлын хэсэг зохион байгуулагдаж, за эрүүл мэндийн яам дээр 5 хоногийн хугацаатай ирж ажиллаж байгаа. За энэ хугацаанд бид бүхэн авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдсантай холбоотойгоор авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг сурталчлах, таниулах, за мөн авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилтийг газар дээр нь үзэж танилцах. За мөн төрийн албан хаагчийн томилгоо мэрэд зарчмын тий зарчмаар явагдаж байна уу? За хувийн ашиг сонголтын хөрөнгө орлогын мэдүүлгийн эрц бүрц одоо тийм ээ зохич урмын дагуу хууль тогтоомжийн хүрээнд явагдсан байна уу гэдэг энэ ажлыг бид бүхэн үзэж танилцах. За мөн энтэй холбоотойгоор арга зүйн тусалцаа үзүүлэхэд одоо бид бүхний ажил зорилго бол өршиж байгаа юм аа. Энэ үеэр авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг сурталчлахаас гадна авилгын эсрэг хуулийн хэрэгжилтэд танилцах, иргэдээс гомдол мэдээлэл хүлээн авах, авилгын эрсдлийн үнэлгээ хийх, сургалт зохион байгуулах, арга зүйн тусалцаа үзүүлэх юм байна. Авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг сурталчилж авилгын эсрэг ажлыг эрчимжүүлэх чиглэлээр төрийн байгууллагуудын үйл ажиллагааг идэвхжүүлэх зорилгоор авилгалтай тэмцэх газраас төрийн байгууллагуудад ажиллаж байгаа нэг юм аа. Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга учрууд Америкийн нэгдсэн улсад ажиллаж байна. Тэрээр тус улсын эрүүл мэндийн яамны үйл ажиллагаатай танилцаж, энэ үеэрээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэд захирал Остин Демптэй уулзаж, эрүүл мэндийн салбарын ажилтан эмч цэвлэгчдийн эрүүл мэндийг хамгаалах бодлого болон яамны төрийн албан агчдыг урт богино хэмжээний сургалтанд хамруулах талаар ярилцсан тохиролцсон юм. Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга очроод Америкийн нэгдсэн улсад ажиллаж байна. Тэрээр тус улсын эрүүл мэндийн яамны үйл ажиллагаатай танилцаж, энэ үеэрээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэд захирал Остин Демптэй уулзаж, эрүүл мэндийн салбарын ажилтан эмч цэвлэгчдийн эрүүл мэндийг хамгаалах бодлого болон яамны төрийн албан хаагчдыг урт богино хугацааны ээлжийн сургалтанд хамруулах талаар ярилцсан тохиролцсон байна. Эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ болон олон нийтийн төвшөнд мобайл технологиг нэвтрүүлэх төслийн туршлага солилцох уулзалт боллоо. Уг төсөл нь орон нутгийн эрүүл мэндийн тогтолцоог бэхжүүлэх үзэл баримтлалын хүрээнд эрүүл мэндийн анхан шатны болон олон нийтийн төвшөнд мобайл эрүүл мэндийн технологиг нэвтрүүлэх замаар хүн амын ялангуяа эмзэг бүлгийнхний эрүүл мэндийн байдлыг сайжруулах зорилготой юм.
Улсдынхын эрүүл мэндийн сайд цогцолцох хамтран ажилласан олон улсын байгууллагууд орон нутгийн зэрэг дарганы тамгын газар төрийн бус байгууллагуудад талархаж байгаагаа илэрхийлээд та бидний хамтын ажиллагаа өргөжин дэлж эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэхний чанар хүртээмжид хувь нэмрээ оруулна гэдэгт итгэж байгаагаа хэлсэн юм а. Одоогоор өг төслийн хүрээнд 13,000 гаруй хүн халдварт бус өвчний эрт илрүүлэлт их хүүхдийн эрүүл мэндийн үйлчлэг шинжилгээ эрүүл мэндийн боловсрал олох хөтөлбөрт хамрагдсан бөгөөд явуулын эрүүл мэндийн тусламж үйлчлэхэнд шаардлагатай машин тоногт хөрөмж зөөврийн эхо цусны даралт хэмжигч хурдвчилсан оншлуур ухаалаг таблет гих мэтийг нийлүүлж эрүүл мэндийн ажилтнуудад мобайл төхөөрөмжүүдийг ашиглах мэдлэг чадварыг дээшлүүлэх сургалтыг зохион байгуулж эмнэлгийн мэрэгжилтнүүдийг чадагсжуулсан юм а. Мобайл технологийн дагуу эмнэлгийн тусламж хэрхэн хүргэж байгаа та Сонгон Айрхан дүүргийн 26 дугаар хорооны зорилттой бүлгийн айлд очиж танилцсан юм. Эрүүл мэндийн сайд цогццэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч Суу Нюнд Уунар болон 21 аймгийн эмнэлгийн тусламжийн хэлтсийн дарга нар мобайл технологийн дагуу эмнэлгийн тусламжийг хэрхэн хүргэж байгаа та Сонгон Айрхан дүүргийн 26 дугаар хорооны айлд очиж танилцлаа. Энэхүү орчин үеийн дэвшилтэт технологи багаж хэрэгслийг ашиглаж цусны шинжилгээ, даралт хэмжих, дотрийн эхо, зүрхний бичлэг хийх, элэгний БЦ вирус илрүүлэх, дох, уман хүзүүний шинжилгээ зэрэг авах боломжтой бөгөөд шаардлагатай бол дараагийн шатлын эмнэлэгт шилжүүлдэг байна. Сонгон Айрхан дүүргийн 26 дугаар хорооны хувьд зорилттой бүлгийн 3,300 гаруй хүнд хүрч үйлчилсэн бөгөөд иргэд дүнд сэтгэл өндөр байгаагаа хэлж өгсөн юм. Энэ эрүүл мэндийн цогц үйлчлэгийг хараад газар дээр нүүрслэхийг үзүүлж байгаа энэ үйлчлэг бол өөртөө маш хэрэгцээтэй үйлчлэг байна. Энэ хараа бүх үйлчлэг нэг доороо цогц байна. Цогцоороо бүх үйлчлэг одоо зүрхний, эхоных гэдэг ингээд бүх цогцоор наваад ингээд мобайл юугаар ингээд ингэж яана гэдэг чинь манай энэ одоо захын гэр хорооллууд ч юм одоо энэ хөшрийн бэрхшээлтэй өндөр настай айлуудад бол маш тэр болгон одоо амбулаторор бүх үйлчлэгээ үзүүлж чадахгүй явж чадахгүй бас усаад байгаа шүү дээ. Нэг цогцоор наавна гэдэг бол маш үр дүнтэй, маш хэрэгтэй л төсөл хэрэгжиж байгаа юм байна л гэж бодож байна. Үр дүнтэй юм байна. Энэ чааш нь дахиад өргөжүүлээд нэг ингээд олон аймаг сумуудад олон дүүргүүдэд хэрэгжүүлэх юм бол маш хэрэгцээтэй төсөл байна гэж бодсон. Мобайл технологийн төслийн хүрээнд Сонгон Айрхан дүүргийн засаг даргын тамгын газар аслагдсан 7 ба 26 дугаар хороо Өмнөгөө аймгийн 3 тис Номгон, Манлай сумдын 13,000 гаруй зорилттой бүлгийн хүнд хүрч үйлчилсэн байна. Цаашид олон нийтийн төвшөнд өргөжүүлж Арангай аймгийн Өндөр Улаан, Баянгор аймгийн Богд, Увс аймгийн Зүүн Хангай, Скватер аймгийн Эрдэн Цагаан сумын эрүүл мэндийн төв болон Нийслэлийн Скватер дүүргийн Гэрэлт Манал, Чингэлтэй дүүргийн Угт Хэрэд өрхийн эрүүл мэндийн төвүүдэд хэрэгжүүлэхээр болсон юм. Өнгөрсөн 7 хоногт Өмнөгөө аймагт тээврийн жолооч 6 хүн үл мэдэгдэх шингэн усны улмаас 3 хүн нас барж, 3 хүн тус аймгийн бүсийн оншилгоо эмчилгээний төвийн эрчим дэмчилгээ яаралтай тусламжийн тасагт эмчилэгдэж байна. Мэдээлэл авсан даруйда эрүүл мэндийн яам хор судлалын салбар зөвлөл нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн мэрэгжилтнүүд Өмнөгөө аймгийн эрүүл мэндийн газар бүсийн оншилгоо эмчилгээний төв эмч нартаа цахим хурал хийж өвчтөнүүдийн эмчилгээ оншилгоо хариу арга хэмжээний талаар зөвлөмж өгч мэрэгжил аргацсан удирдлага эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг шуурхай ханган ажиллаж байна. Мөн голомтын цар хүрээг тогтоох тархур судлал хийх хүн амд зориулсан мэдээлэл сурчилгааны ажлыг зохион байгуулахаар 2 баг ажиллаж байна. За одоогор бидэнд байгаа одоо манай өвчтнүүдийн талаарх мэдээлэлэр бол Өмнөгөө аймагт одоо байсан энэ ажиллаж исэн тээврийн жолооч нар жолооч одоо 7 хүн бол бас одоо үл мэдэгдэх шингэнийг найруулж уусан гэсэн ийм одоо мэдээлэл байгаа. За энэний дагуу бол бас тухайн одоо өдрөө бол 3 өвчтөн бал эмнэлгийн тусламж авч чадаагүй нас орсон. За 3 хүн бол одоо юуны Өмнөгөө аймгийн бүсийн эмчилгээ оншилгооны төвийн одоо эрчим тэмчилгээний тасагт байгаа. За анх эхтээ бол бас 10-ны өдөр бол нэг өвчтний биеийн байдал бол нэлээд одоо хүнд тийм маш хүнд ангилд ирсэн. За ингээд эрчимтэй одоо арга хэмжээ авсны үр дүнд бол одоогоор өвчтний биеийн байдал бас сайжирч байгаа. А 3 өвчтөн бол гуруула одоо гемодиализ эмчилгээнд орсон. Мөн одоо хор тайлах эмчилгээнүүд хийж байгаа. Мөн зүрх судас дэмжих зэрэг одоо бүх төрлийн эмчилгээнүүд хийж байгаа. За энэ эмчилгээг бол бас эрүүл мэндийн яамны хор судлалын зөвлөл, за эрүүл мэндийн яамны холбогдох мэрэгчлэнүүд бол цахим хурал хийж одоо өвчтнүүдийн биеийн байдалтай одоо танилцж эмчилгээ оншилгоонд нь бол зөвлөмж өгч байгаа. За мөн одоо голомтнд бас халдвар эсэргүүцэх арга хэмжээ зохион байгуулах, цаашид одоо өөр хүмүүс хэрэглэсэн эсгийг тодорхойлох, дархур судлалын тандалт хийх одоо багууд ажиллаж байгаа. За энэ багуудын мэдээлэлээр бол одоогоор яг энэ шингэнийг бол ер нь одоо 6 хүн хэрэглэсэн юм байна. А тухайн үед бол 7 хүн байсан. А тэр хүн
нэгдэх хүнд одоо хүн бол хэрэглээгүй гэсэн одоо юм байгаа. За энэ одоо үнэхээр энэ шингэн ямар шингийн одоо ямар зориултаар хэрэгэлдэг хаанаас авсан энэ бүх байдлыг бол мэрэгчлийн хяналтын байдал одоо газар цагдаагийн байгууллага бол одоо бас хянаж шалгаж байгаа. Энэ байгууллагын одоо дүгнэлтүүд гарахаар ямар шингэн ямар зүйл болох нь бол тодорхой болох баха гэж бодож байна. Ерөнхийдөө бидний авж байгаа мэдээллээр бол бас 30-аад насны одоо эрэгтэйчүүд гэсэн ийм мэдээллүүд байгаа. За тодорхой хэмжээгээр бас бид нар эрүүл мэндийн байгууллагын хувьд бол өвчтнийхээ одоо амь насыг аврах, эрүүл мэндийг сайжруулах, цаашдаа өвчтнүүдэд одоо хүндрэл өгөхгүй байх талаас нь эмчилгээ онцлогоны талаас бол одоо олчлон ер нь анхаарч ажиллаж байгаа. За мэрэгжлийн хяналт цагдаагийн байгууллага бол тэр лабораторийн шинжилгээ хийх, буцад одоо их үсрүүдийг бол нарийн одоо тандан одоо судалж байгаа. За бидний хувьд бол ер нь өвчтнийхээ эрүүл мэндийн байдал аль болохоор өвчтнийхээ амь насыг аврах энэ чиглэлээр бол одоо ажиллаж байгаа. Ерөнхийдөө бид нар эндээс сэлим медицинаар манай эмчнэр бол одоо байнга зөвлөгөө өгч ажиллаж байгаа. За мөн одоо тэр аймагаас бол цаашаа нарийн мэрэгчлийн эмчнэр бол хам бог цогцтой сумд бол ажиллаж байгаа. Нийслэл хот Дорнод Өмнөгов аймагт үл мэдэгдэх шингэн арх гэж уусны улмаас хүний эрүүл мэнд хохирч амьнаас эрсдэх явдал удаа дараалан гарч байгаа учраас та бүхэнд сэрэмжлүүлгийг хүргэж байна. 50-ны засгийн газар эрүүл мэндийн яам, хөдөлмөр нийгэм хамгааллын яамны санхүүжилтээр 740 сая төгрөний өртөг бүхий гемодиализ эмчилгээний аппарат тоног төхөөрөмжийг Ховд аймгийн бүсийн оншилгын эмчилгээний төвд гартуулан өглөө. Анх Ховд аймгийн бүсийн онцлогийн эмчилгээний төв нь гемодиализийн 2 аппараттайгаар үйл ажиллагаагаа эхэлж, баруун 5 аймгийн нийт 24 өвчтөнд үйлчлэгээ үзүүлж байсан бол 2 дахин аппаратыг нэмэгдүүлснээр диализийн тасгийн хүчин чадал нэмэгдэн, баруун бүсийн нутгийн бөөрийн архаг дутагдaltaа өвчтнүүд Улаанбаатар хот руу зорилгүй орон нутгатаа эмчилүүлэх давуу талтай боллоо. Мөн энэ үеэр диализийн төвийн нээлтийн үйл ажиллагаанаас гадна Ховд аймгийн бүсийн онцлогийн эмчилгээний төв нь 50-ны табе эмнэлэгтэй хамтран эгчтүүс эмнэлгийн гэрээнд гарын үсэг зурснаар бүс нутгийн эмч мэрэгжилтнүүдийг 50-ны эмнэлэгт суралцахад дэмжлэг үзүүлэх туршлах солилцод цаашид олон талаар хамтран ажиллахаар болсон байна. Сүрээтэй тэмцэх үйл хэрэгт олон нийтийн анхаарлыг хандуулах хүн бүрийн хүчин чармаал чухал гэдгийг сурчлан таниулах зорилгоор дэлхийн улс орнууд 1998 оноос хойш сүрээ өвчнөд тэмцэх дэлхийн өдрийг тэмдэглэсээр иржээ. Энэ жил өдрийг сүрээгүй ирээдүйн төлөө нэгдцгээе, хэнийг ч орхигдуулахгүй байх нь урандор тэмдэглэж байна. Дэлхийд нас оролтыг нь тэргүүлэх 10 шалтгааны нэг нь сүрээ бөгөөд жил бүр 10.4 сая шин тохиолдол бүртгэгдэж 1.8 сая хүн уг өвчний улмаас нас барж байна. Ялангуяа сүрээгээр өвчилсэн хүүхдийн тоо 1 саяд хүрч 200 мянга орчим хүүхэд эндэж байна гэсэн статистик мэдээлэл байна. Өвчлийг бууруулах идэвхтэй үйл ажиллагаануудын үр дүнд 2000-аас 2015 оны байдлаар нас баралт 20 гаруй хувиар буурсан. Цаашид 2020 онд 35%, 2035 онд 95% бууруулахаар зорж байна. Монгол Улсын Дэлхийн Эрүүл Мэндийн Байгууллагын Номхондлаан баруун бүсийн иргэн 37-р орноос сүрээгийн өвчил өндөртэй орны тоонд ордог. Сүүлийн 5 жилийн эрүүл мэндийн статистик үзүүлэлтээр сүрээ нь улсын хэмжээнд бүртгэгдэж буй нийт халдварт өвчний дотор дунджаар 9.8% эзлэж, жил бүр 4000 гаруй хүн шинээр сүрээгээр өвчилж байна. 2013-15 онд Global Sun, Дэлхийн Эрүүл Мэндийн Байгууллага, Засгийн газрын хамтарсан сүрээгийн тархалтын судалгааг бол үндэсний хэмжээнд бид хийсэн байгаа. Энэ судалгааны дүнгээр бол нийт халдвартай шинээр илэрч байгаа халдвараас 3 дахин илүү халдвар байна гэсэн тоо бол гарсан байгаа. Энэ маань бол бид одоогийн байдлаар итгэхгүй илрүүлэлт хийгээ явж байгаа бол цаашдаа эртэлүүлгийнхаа тактикийг өөрчилж итгэхтэй илрүүлгийг хийх бол шаардлага тулгарч байна гэсэн. Өөрөөр хэлэх юм бол бид нар бол одоо шимж тэмдэг илэрсэн өвчтнүүдэд бол шинжилгээ хийгээд эмчилгээгээ хийгээд явж байгаа. Цаашдаа бид бол шинж тэмдэг илрээгүй өвчтнүүдэд бас эртэлрүүлгийн үйлчилгээ хийх шаардлага тулгарч байна гэсэн дүнгүүд бол гарсан байна. А энэ чиглэлээр бол бид бол төрийн бас байгууллагуудтай мөн олон байгууллагуудтай хамтарч ажиллаж байна. А олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Global Sun бол засгийн газартай нэгт холбоотой бол ажиллаж байна. А энэ жилийн хүрээнд бол бид сүрээгийн тархалт өндөртэй 10 гаруй аймагт бол сүрээгийн эртэлрүүлгийг бол хийхээр төлөвлөж байна. А үүнд бол Дархан, Сэлэнг, Дорногов, Дорнод, Хинти, Сүхбаатар, Төв, Дорногов аймагуудад бол хийхээр төлөвлөж байна. Ийм учраас энэ эртэлрүүлгийн үзлэгт маань ард иргэд маань бас ичгтээ оролцоосой гэж хүсэж байна. Энэ илрүүлэг маань үн төлбөргүй
мөн явуулын дижитал аппараттай бол хийгдэх байгаа. А дэлхий дахина 2030 он гэхэд сүрийг зогсооцгоё. Сүрийг эцлэх стратеги гэсэн одоо дэлхийн стратеги гараад байгаа. Тэгэхээр энэ стратегийг бүгдээрээ хамтраад хэрэгжүүлъя гэсэн уриатаагаар дэлхийн эрүүл мэндийн байгууллага ажилласаар ирсэн. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан дэлхийн сүрийн тайлан гэж одоо 2016 онд гарсан энэ тайлангийн дагуу дэлхий дээрх одоо улс орон болгондох сүрийн одоо тархалт бол дэлхий дэх сүрийн тархалт бол тооцоолсноос одоо хамаагүй илүү байна гэсэн ийм үр дүн гарчээ. Тийм учраас бид одоо энэ асуудлаар хамтран ажиллах хэрэгтэй маа. За тоо тойм та бүгдэд хүргэхэд 2015 он гэхэд дэлхий дахина 10104 сая шин сүрийн тохиолдол бүртгэгдсэн байна. Энэ дотроос 56% нь эрэгтэйчүүдэд одоо эрэгтэйчүүд сүрийгээр халдварсан байна. 34% нь эмэгтэйчүүд бөгөөд 10% нь одоо хүүхдүүд энэ сүрийн халдвар авсан байна шинээр. Манай орны хувьд бол халдварт өвчний 9% эзэлж байгаа энэ сүрийн өвчний асуудал бол урьдчилан сэргийлэх тал руу илүү анхаарч шаардлагатай гэдэг бол бидний жил бол хаяр шилдэг. Нотлимгийн 3 сарын 24-нөөс хойш жилийн хугацаанд юу өөрчлөгдөв гэдэг авч үзэхэд бол эрх зүйн тал дээр бодлогын хувьд бол сүрийн өвчний одоо цогц менежментийн асуудал нэлээд төвшөлттэй байдал үүсэж байгаа. Юу гэхээр Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр, эрүүл мэндийн салбар төрөөс баримтлах бодлого, за халдварт өвчнөдөө тэмцэх сэргийлэх үндэсний хөтөлбөрүүд бүгдээрэнд нь сүрийн өвчнөөс урьдчилан сэргийлэх онцлог хэмжлэх асуудлууд нэлээд одоо тод томроо байр эзсэн байгаа. Тэгээд түрүүн ганц зэрэг даргалсан нийгмийн эрүүл мэндийг дэмжих жил 2017 онд ам болсонтой холбогдуулан энэ жилийн хувьд бол сүрийн өвчний онцлогоо эмчилгээнээс гадна эрт илрүүлэг, урьдчилан сэргийлэх асуудал дээр илүү анхаарал тавих шаардлага байгаа. 2017 оны 3 сая гаруй хүн амтаа манай улсын хувьд сүрийтэй 22,000 буюу түүнээс олон хүн амьдарч байна гэсэн үг юм а. Манай улсын хүн амын дунд хорт зуршлын хэрэглээ өндөр, ялангуяа эрчүүдийн дунд арх тамхины хэрэглээ нэн өндөр байгаа нь сүрээ болон бусад өвчний эмгэгт өртөх эрсдлийг нэмэгдүүлэхийн зэрэгцээ дундаж наслтыг бууруулах, эрт нас барах, амьдралын чанарыг доройтуулах шалтгаантай байна гэж хэвлийн баг хурлаар оролцогчд онцлсан юм а. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид эрүүл мэндийн амнаас бэлтгэн хүргэдэг мэдээллийн цагаа хүргэлээ. Эрүүл мэндийн яамны мэдээллийн цаг, эрүүл мэндийн яамны тандалт шуурхай удирдлагын хэлтсийн 7 хоногийн мэдээгээр үргэлжилж байна. Одоо дэлгэсэн дээр та бүхэндээ 7 хоногийн мэдээллийг дэлгэрэнгүй хүргэе. Эрүүл мэндийн яам нь өдөр тутамдаа 24 цагийн дотор 7 хоног тутам цаг тутам мэдээлэл авч нэгтгэн дүн шинжилгээ хийж хариу арга хэмжээ авдаг байгаа. За энэ 7 хоногт бол өмнө говь аймагт бүртгэгдсэн хордлого болон менингит өвчин анхаарал татж байна. За тухайн үед бол өмнө говь аймагт бол үл мэдэгдэх шингэн зүйл уусны улмаас 6 хүн хамт уужгаад 3 хүн нь хордож газар дээр нас орсон байгаа. 3 хүн нь өмнө говь аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвд одоо хэвтэн эмчлүүлж байгаа юм а. За эрүүл мэндийн яамнаас одоо хордлогын мэрэгжлийн салбар зөвлөл болон эрсдлийн түргэвчлсэн үнэлгээ хийж мэдээллийг шуурхаа солилцож ажилласан байгаа. За энд одоо тухайн үед бол бид бас телемедицины сүлжээг ашиглаж эрүүл мэндийн яамны бүсийн онцлогоо эмчилгээний төвийн одоо эмч нартаа болон ажиллаж тухайн үед одоо эмчлэгдэж байгаа 3 өвчтний биеийн байдал одоо ямар байгаа талаар мэрэгжлийн арга зүйн зөвлөгөө одоо өгөн ажилласан юм а. За мөн одоо тухайн үед одоо газар дээр одоо тэр орчинд хордсон хүмүүст мэрэгжлийнхэн урдсан сэргийлэх зөвлөмж мэдээлэл одоо тараах материал одоо таран ажилласан байгаа маа. Анхаарлаа хандуулж байгаадаа баярлалаа. За 2017 он гарснаар менингитийн халдвар 6 тохиолдол бүртгэгдсэн байгаа. За энэ нь нийслэл, орхон, дорнод, дархан уул аймагт бүртгэгдсэн. Өмнөх оны мөн ихтэй харьцуулахад одоо ижил төвшөнд байгаа юм а. За та бүхний харж байгаа энэ одоо график бол менингит өвчний бодит тоо буюу 2015-аас 2017 онд одоо менингит өвчнөр одоо хэрхэн өвчилж исэн одоо график байгаа юм а. За энэ график бол 2016 онд одоо менингит өвчнөр өвчлөх стын
өндөр хэмжээг заасан байна. За энэ нь бол 2017 онд хэрэг заасан байгаа. За энэ хоёрыг ингээд харьцуулахад бол менингит өвчнөр 2015-аас 2017 онд бол ижил төвшөнд одоо өвчлсөн байна гэдгийг харуулж байна. За менингит өвчний тухайд бол яг улирлын чанартай өвчлөл байгаа. Тийм учраас ард иргэд та бүхэн тухайн үед одоо мэрэгжлийн байгууллагуудаас гаргаж байгаа одоо урдчлан сэргийлэх одоо зөвлөмж мэдээллийг одоо сайн дагаж уншиж мөрдөхийг хүсэж байна. За мөн одоо менингит өвчний өвчлсөн шинж тэмдэг илэрсэн байх юм бол шууд мэрэгжлийн байгууллагуудад одоо хандахыг зөвлөж байна. За бид одоо эрүүл мэндийн яамнаас одоо менингит өвчин дээрээс тухай бүрт нь одоо хариу арга хэмжээнүүдийг авсан байгаа. За тухайн үед одоо эрүүл мэндийн сайдын албан даалгавар гарган хэрэгжүүлж аймагуудтай одоо шууд цахим хурлыг хийсэн байгаа. За мөн одоо мэрэгжлийн төв байгууллагаас сэрэмжлүүлэх хийж эмч нарыг одоо зөвлөмжөөр за вакцин хийгдсэн байгаа. За үзэгч та бүхэн одоо менингит өвчнөөс одоо хэрхэн урдчлан сэргийлэх талаарх мэдээллийг авахыг хүсвэл эрүүл мэндийн яамны тандал шуурх удирдлагын хилцсөлөн эрүүл мэндийн яамны одоо цахим хуудсанд орж одоо мэдээллийг авах бүрэн боломжтой байнамаа. Анхаарлаа хандуулж баярлалаа. Бид эрүүл мэндийн яамны тандал шуурх удирдлагын хилцээс нэгтгэн мэдээлдэг мэдээллийг та бүхэнд хүргэлээ. За энэ мэдээлэлтэй холбоотойгоор бид бас тандал шуурх удирдлагын хилцсийн дарга Наран гэрэлтэй ярилцахаар студид орж байгаамаа. Өдөрт та бүхэнд баярлалаа. Эрүүл мэндийн яамны мэдээллийн цаг үргэлж хийж байна. За бид эрүүл мэндийн яамны тандал шуурхай удирдлагын хэлцээнд дараа Наран гэрэлтэй ярилцах гэж байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт одоо ямар өвчлөл одоо илүү байв? Одоо юун дээр анхаарах хэрэгтэй? Ард иргэдтэй хандаж бас юу гэж хэлмээр байна? За баярлалаа. Манай тандал шуурхай удирдлагын хэлцээний хувьд бол өдөр тутам одоо халдварт өвчин, босад нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал, одоо хурц хордлого ийм зүйлийн мэдээллийг авчин гэж шуурхай хариу харга хэмжээ зохион байгуулдаг. За урд нь бол бид нар өвчлөлөө олцоо нөгөө сараар одоо авдаг юм сарын мэдээ гаргадаг байсан. Одоо бол 7 хоногоор одоо мэдээ авч байгаа учраас одоо эрт сэрэмжлүүлэх хариу арга хэмжээ бол нэлээд юм хурцтай одоо юм агцтай явж байгаа. А энэ 7 хоногийн өвчлөлийн хувьд бол ер нь одоо улирлын чанартай өвчнүүд бол зохилж байна. За ялангуяа одоо энэ сүүлийн 3 жил 5 жилийн одоо хэтийн төлөвөр харах юм бол одоо ерөнхийдөө бол бас ихсэх төлөвтэй юм бидэн өвчнүүд байна. А ялангуяа гархал өмнө амны өвчин, салхин цэцэг ихэмч өвчнүүд байна. За мөн бас улиралтай холбоотойгоор гардаг нэг өвчин бол менингит одоо халдварт менингококкийн менингит байна. За өнгөрсөн 7 хоногийн хувьд бол бас 2 тохиолдол дархуул аймагт бол бүртгэгдсэн байгаа. За ингээд бид нар бол энэ өвчний одоо талаар бол ард нийтэд одоо сэрэмжлүүлэг одоо явуулж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ амьсгалын замын халдвар ялангуяа энэ одоо бактериар үүсгдэг шилх юм л одоо менингококкт халдвар бол урьдчилан сэргийлж болох ийм халдварт өвчин. Ялангуяа энэ бол архаг нямт эгчээс одоо агаар цэслийн замаар бол халдвар дамждаг. Архаг нямт эгч гэдэг маань голцоо насан туршид одоо байдаг. За өвчлөлтөө бага насны хүмүүс а энэ ням нь бол өөрөө хүний одоо хамар залхуурт бол одоо 5-аас 10 хоног бол үрчиж байж хүнд бол халдвар тараадаг юм байдаг. Ийм учраас ихний ээлжинд бол ард иргэдийн хамгийн одоо зөв арга бол хаврын улирал, улирлын чанартай өвчнүүдээс урьдчилан сэргийлэхийн тулд онцлог одоо хамар залхуурын өрсөлт өвчнгөө байх хэрэгтэй. За хоёрдугаарт нь бол бас одоо энгийн гарын дор байдаг соодын уусмал, давсны уусмал, царван, одоо бүрцлийн гэдэг юм одоо уусмалаар бол одоо лимоны хүчлийн юм одоо лимоны уусмал байд энгийн уусмалаар бол хоолойг бол нэг 10-аас 14 хоног одоо ээлжлэн зайлах. За энэ нь бол ерөнхийдөө нэг 3-аас 4 сард бол одоо энэ арга хэмжээг үл эрчимтэй авах. За хоёрдугаарт нь бол хамар залгуур хоолын архаг өрөвсөлттэй хүмүүс бол бас энгийн тандаж энэ архаг өрөвслөө одоо эмчлүүлэг. За 3 дугаарт нь бол бага насны хүүхдийг одоо бас анхаарал халамжийн сайн байлгах. За бага насны хүүхдийг бол витаминжүүлэх, одоо ямар нэгэн хэмжээгээр бол ер нь биеийн дархлааг сайн болгох, агаар салхинд сайн гаргах зэрэг энэ одоо арга хэмжээнүүдийг авах юм бол энэ өвчнөр одоо өвдөхгүй байх боломжтой. Ер нь бол одоо ялангуяа бага насны хүүхдийн асаргаа сувилгаа дархлаа сайн байх юм бол одоо ямар ч өвчнөр өвдөхгүй байх боломж нь өндөр байдгийг бол манай эцэг эхчүүд бол их анхаарч байх шаардлагатай юм аа. Тэгэхээр эрүүл мэндийн яамнаас бас яг энэ менингитийн өвчлөлтэй холбоотойгоор эрүүл мэндийн сайдын бас албан даалгавар гараад одоо аймагуудтай цахим хурлаар шууд холбогдож штэ. Энэ хүрээнд одоо яг ямар ажиллууд хийгдэж байна? Ер нь тухайн үед удирлын одоо томооч бай, салхин цэцэг, гар хөл амны өвчин юм удирлын чанартай өвчнүүдийн үед бол бид нар одоо эрүүл мэндийн яамны одоо албан тоот, зөвлөмж, албан даалгавар бол гардаг. За мөн одоо бас цахимаар
одоо холбогдож эмч мэрэгчлүүдтэй одоо шинжилсэн одоо шин мэдээлэлээр хангасан юм сургалтуудыг зохион байгуулдаг. За энэ 7 хоногийн хувьд бол бас бид нар энэ одоо менингококк талбарын эсрэг бол эрүүл мэндийн сайдын эрчимжүүлэх тийм албан даалгавар гарсан. За мөн албан даалгаврынхаа дагуу одоо аймаг нийслэл тэгээд хүүхдийн эмч нар, өрхийн эмч нар, түргэний эмч нарт бол энэ өвчний талаар бол сургалт одоо хийж байна. Тэгэхээр өвч тухайн улирлын чанартай гардаг өвчтнүүдийн хувьд бол эмч нартаа бас тухайн гарах улирлын ногтуулан одоо сургалт хийж тэр хүмүүстэй бас цэнэглэх ийм одоо мэдлэгийн сэргийх ийм одоо арга хэмжээ авдаг. Энэ шумаараа бол энэ арга хэмжээ авч идэг. Эдгээр арга хэмжээнүүд одоо эрүүл мэндийн яамнаас бол байн одоо авч идэг. Ийм эрсэрэмжлүүлэх хариу арга хэмжээний нэг одоо хэсэг юм аа. Тэгэхээр яг энэ өвчлөл дээр одоо ямар насныхан илүү өртөж байна? Аа, дээрэс нь бас яг ард иргэдийн дунд бас одоо ингээд хүссэн болгонд бас одоо менингитийн одоо вакциныг одоо хийлэх боломжтой гэдэг. Энэ тал дээр та одоо тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Ер нь одоо бид нар бол дахлаажуулалт бол гурван янзын хэлбэр дахлаажуулалт гэдэг нь нэгдүгээрт нь бол товлолын болон 0-15 насны хүүхэд заавал их дахлаажуулалт бүх вакцин. За хоёрдугаарт нь бол одоо өвчлөл гарсан тохиолдолд халдвар судлалын заалтаар хийх. Гуравдугаарт нь сайн дурын дахлаажуулалт гэдэг. Тэгэхээр манай оронд бүртгэлтэй бүх төрлийн вакциныг бол иргэн өөрөө сайн дурын дахлаажуулалтаар бол хийж болдог. А тиймээ одоо бид нар ингээд энэ менингококк вакцины хувьд одоо хийх боломжтой. Манайд бол вакцины нөөцтэй одоо хангалттай байна. А тиймээ энэ өвчин бол вакцинаас илүү түрүүний миний хэлсэн одоо хамар залгуураан, эрүүл байлгах, дахлаа сайн байх, агаар салхинд байх ерөнхий одоо ийм урчлан сэргийлэх боломжтой өвчин учраас заавал одоо хүн болгон дахлаажуулалтанд бол одоо хамруудаа дах шаардлагагүй. А хэрвээ иргэн өөрөө одоо хүсэх юм бол бас халдварт өвчин судлалын үндэсний төв дээр 13,500 төгрөний төлбөртэйг бол хийгдэж болно. Хийгдэж болно. Энэ чөлөөтэй. А гэхдээ миний хувьд яг мэрэгчлийн хүний хувьд зөвлөхөд вакцинаас илүүгээр хүн өөрөө ер нь хүүхдээ асархаа совилгаа энэ одоо энгийн аргуудаар бол дархлаажуулах нь энгийн аргалаар дархлаагаа сайжруулах нь бол вакцины хийлэхээс илүү одоо үр дүнтэй ийм одоо аргуудын нэг ээ гэж үзэх хэрэгтэй. Тэгэхээр хэтэрхий одоо нэг зүйлд шүтэж нэг арга хэмжээ рүү нэх уршуулах хэрэггүй. Ерөнхийдөө өртөг зардал багтай ийм одоо арга хэмжээг хүмүүс эзэмшиж байх нь цаашдаа бол эрүүл мэндийн боловсрал өөрөө одоо болон өөр хүүхдээ эрүүл байлгахад бол их чухал ач холбогдолтой гэдгийг бас онцлон тэмдэглэмээр байна. Тэгэхээр яг одоо ямар шинж тэмдэг одоо илэрдэм бэ энэ өвчлөл? Тэгэхээр энэ өвчний хувьд бол ерөнхийдөө бас их хурц одоо өвчин. Тэгэхээр энэ өвчний хувьд бол бас гин талуурах, аа тэгээд одоо хүүхд тоол нойрондоо дургуй болох, уйлгнах, бөөлжих, татах, аа мөн одоо энэ тууралт гарах юм, цэгэрхийг одоо тийм цусан ийм тууралтууд гарах юм шинж тэмдгүүд байдаг. Тэгэхээр эхний ээлжинд бол ямар ч одоо өвчний үед бол өгдөг ерөнхий зөвлөгөө бол дур мэдэн одоо эм тан хэрэглэхээс илүү эхний ээлжинд бол одоо эмчд хандаж зөвлөгөө авч эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээ авах юм бол бас одоо итгэрдэг ингээд ерөнх одоо бас энгийн ийм сэргийлж болох өвчин гэж та бүхэн хэлмээр байна. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Эрүүл мэндийн яамны мэдээллийн цаг үргэлжилж байна. За бид энэ удаа эрүүл мэндийн яамны тантал шуурхай удирдлагын хилцсийн дарга Наран гэрэлтэй ярилцаж менингитийн өвчлөөс хэрхэн урдчилсан сэргийлэх талаарх мэдээллийг өглөө эрүүл мэндийн яамны мэдээллийн цаг үргэлжилж байна.